Сама цаана 9 сүлд хийсвэр дооны гитарын хичээлийг үзүүлээ. Энэ донд ердөө 3 аккордыг ашиглаж байгаа. За, сол, мажорын сефт. Энэ аккорд байна. Тэгээд ля мажор. За, тэгээд си минор. За, чигчөө рүүгээ аваад си минорын сефтийг байрсан ч гоё сонсогдно. За, энэ дууны интро хэсгийг мэдээж маш олон залуучууд сурах сонирхолтой байгаа учраас хоёр янзаар заа гэж үзье. Эхнийх нь fingerstyle маягаар буюу ганцаараа тоглоно. За, та ба хараад яваарай. Нэгдүгээр утасны 5 дугаар ладан дээр утсаа нэг удаа татаад, хоёр дахь татахтаа 7 дугаар лад руу гулсуулна. За, эндээсээ гараа хурдан дээшлүүлээд, нэгдүгээр утасны 2 дугаар лад, 6 дугаар утасны 3 дугаар ладан дээр хуруу тавиад хамт татна. Хамт татаад тэгээд 2 дугаар утсыг хоосон, 3 дугаар утсыг хоосон татаад 1 дугаар утсны 3 дугаар ладан дээр 3 нэмж тавиад дуурган. Тэгээд сонсгохын гэсэн. Ийм болж байна. За, эндээсээ хараа 1 дугаар хуруугаараа шууд 2 дугаар ладны доотлын 3 утсыг хаагаад тэгээд чигчээ хуруугаа 1 дугаар утсны 5 дугаар ладан дээр тавьчихын шүү. Тэнгуута 1-р утсыг 5-р утастай хамт татаад тэгээд одоо чигчээ хуруугаа аваад нёгийг 3-тай хамт татаад дараа нёгийгээ 2-тай хамт татаад буцаага чигчээ хуруугаа 5-р ладан дээр тавиад 1-р утсаа татна. Тэгэхээр ийм болно гэсэн. Ийм болж нээлээд за, эндээсээ 5-р утасны 2 дугаар ладан дээр 1 дугаар хурууг тавиад тэгээ 1 дугаар утастайгаа татангуутаа шууд 1 дугаар утасныхаа 2 дугаар ладан дээр хуруу тавиад буюу хаамроо дуурах юм. Ингиж. Одоо хуруу нэмж тавина. 2 дугаар утасны 3 дугаар ладан дээр хуруу тавиад татна. За, энэ чигчээ хуруугаа дахиад 4 дугаар ладны 3 дугаар утсан дээр тавиад татна. Тэгэхээр болох нь. Тэгээ буцаагаар 1 дугаар утсаа татна. Тэгэхээр ийм боллоо. Одоо эндээсээ чигчээ хуруугаа авчиж болно. Тэгээд 2 дугаар утсаа татаад 1 дугаар утсаа татахтаа хуруугаа аваад одоо хуруугаа буцааж тавиад буцаагаад аваад дахиад нэгээ татна. Тэгэхээр ийм болно гэсэн. Болж байна. За, эндээсээ 3 дугаар ладны 2 дугаар утас болон 6 дугаар утсан дээр хуруу тавиад хамт татлаа. За, тэгээд 2 дугаар утсан дээр хуруугаа аваад хоосон татлаа. Дараа нь 3 дугаар утсаа хоосон татлаа. Одоо 4 дугаар утсаа хоосон татахдаа 1 дугаар утсны 3 дугаар ладан дээр энэ хуруугаа шилжүүлж тавиад хамт татчихна. Лаксов. Тэгээд одоо хуруугаа аваад 1-р утсыг 5-р утастай хамт хоосон. Тэгээд 2-р утсын 3-р лад дээр хуруу тавилаа. Одоо 2-р утсаа дахиад 5-р утастай хоосон, хамт татлаа. Одоо 2-р утсны 2-р лад руу хуруу шилжээд хурдан даа. За, сүүлийн таваа нийлүүлээ. Баллаа. За, одоо энэ дээр нэг жоохон хуруу сонгох ажил байгаа. 5 дугаар утасны 2 дугаар лад, тэгээд 2 3 дугаар хуруугаар 3 4 дугаар утасны 4 дугаар ладыг ингээм хамт дарна. Тэгээд хамт татаад 3 дугаар утасаа нэгтдээд 4 дугаар утасаа нэгтдээд одоо нёгийг татахдаа 7 дугаар ладан дээр чигч хураа авчиад дуугаргана. Таанд үзүүлэл 1 2 2 и ийм болно. 1 2 2. За, тэгээ энэ хүрхгүй бол энийг мэдээж авчиж болно. За, 1 2 2-ыг хичээд одоо 3 и и 4 и и дээр нь бид нарт тоглох юм байгаа. Ингэсэн одоо 4-р ладнаасаа 4-р утснаас эхэлнэ.
дөрөвдүгээр утасны 4 7 одоо 3 дугаар утасны 4 6 7 тэгээд 2 дугаар утасны 5 7 1 дугаар утасны 5 юм болох нь урав и гэсэн. За гам уншдаг хүмүүсүүд бол айгүй амархан бах. За ерөөхдөө ингэ болчихж байгаа юм. Тэгээ энийгээ дахиад давтаад явна гэсэн үг. За тэгэхээр эхний дөрвөө нийлүүлээд үзье. Эхний хэсэг нэг иймэрхүү болно. Тэгээ яг айтлахын үргэлжлүүлээд гэхдээ нөгөө энийг хийхгүйгээр шууд эндээс орно гэсэн үг. Миний хараа шууд. Энэ хүртэл айтлахын тэгээд энэ хүртэл ер нь бол айтлах гэсэн үг. Одоо энэ арт 2 дугаар утасны 7 дугаар ладан дээр нэг нот нэмэгдээл тэгээд дуусчих юм. Ингээл дуусчихна гэсэн үг. За нийлүүлээд нэг удаанаар явж үзье. За интро нэг иймэрхүү болох нь байна. За энэ табаар тоглоход арай хэцүү байх юм болол өөр нэг найцтайгаа хэрвээ хамт тоглоё гэвэл нэгэн зөвхөн аккорд тоглоод нэгэн зөвхөн солого тоглох бас боломжтой. За тэгэх юм бол мэдээж соль мажорын севт ля мажор тэгээ си минорын севт 3 дарааллуулаа тоглоно. Ингэхдээ P, I, баз утсаа татаа тэгээд I нь 3 дугаар утас. Тэгээ 1 2 дугаар утсаа хамт татаад нэг нь аккордо явна. За нөгөөх нь сологоор арай амархаа явна. Гэхдээ адилхан эхлэн. Нэгдүгээр утасны 5 дугаар лаад нэг удаа татаад, хоёр дахь татхтаа 7 дугаар лаад л уусулна. Одоо 2 дугаар утасны 7 дугаар лаадн дээр 1 2 и дээр 8 дугаар лаад руугаа дуугаргана. 2 и одоо 1-р утасны 5 дугаар лаад 2-р утасны 7 дугаар лаад 2 удаа тгээ буцаагаад 1-р утас тэгэхээр юм боллоо. Одоо 2-р утасны 5 дугаар лаад нас гусуулаад 7 дугаар лаад руу. За энэ дээр удаа 1 2 и 3 и одоо 4 и дээр нь 3 дугаар утасны 7 дугаар лаад 2 дугаар утасны 5 тэгээ 2-ын 7 буцаагаад 5 юм болно гэсэн үг. Тэгэхээр 1 2 и 3 и 4 и юм болно гэсэн үг. За тэгээ одоо 3 дугаар утасны 7 дугаар лаад 1 2 и дээр нь 2 дугаар утасны 7 дугаар лаад тэгээд 5 дугаар лаад буцаад 3 дугаар утасны 7 дугаар лаад дахиад нэг удаа тэгээд 6 дугаар лаадыг дуурхачаад 4 лөө гусуулна. Тэгэхээр 1 2 и 3 и 4 и юм болж байна. Тэгээд одоо 4 дээрээ 1 2 и дээр нь 1-р утасны 7 дугаар лаад орж ирнэ.
За энэ бол өмнөх фингерстайлт яг адилхан. G 2 E одоо нөгөө адилхан юугаа хийн? Гам уншиж байгаа юм шиг. 4-р утасны 4-р лад, 7-р лад, 3-р утасны 4-р лад, 6-р лад, 7-р лад, 2-р утасны 5-р лад, 7-р лад, 1-р утасны 5-р лад. Гэсэн нийлүүлэхээр 1 2 3 4 5 6 За эндээсээ үргэлжлүүлээд дахиад адилхан явна. Гэхдээ нөгөө энийг хийхгүйгээр шууд эндээсээ орж ирнэ. Тэгэхээр 1 2 3 4 5 6 1 2 3 За хамгийн сүүлийнх дээр нь 2 дугаар утасны 7 дугаар ладан дээр хороо нэмэгдэж байгаа. 1 2 E 3 E 4 E. Тэгэхээр нэг иймэрхүү та болох нь байна. За хамт тоглохтой анхаарах зүйл гэвэл энийг тоглосны дараа энэ нотон дээрээс аккорд хамт орж ирэх шүү. Ингиш таарна гэсэн. За ер нь ингээд ойлгоч хаха хэдүүлээ дуугаар орцгой. За намуухан эхлэхдээ таталтай ашиглаж болно. Бааз болон доотлийн 3 утсыг хамт татаад, доотлийн 3 утсыг хамт татаад хаагаад дахиад 4 утсаа хамт татна. Таанд үзүүлэх юм бол 1 2 E 3 E 4 E 1 2 E 3 E 4 E 1 2 E 3 E 4 E. За энийг ашиглаа тоглоё. Нэг удаа семинар сэвчтэй хоёр удаа. За, жишээ олгоод дуулж үзье. Чи намайг бүр ойлгоно үнэндэ. Би чамд үнэн хэлсэн үнэндэ. Чи надад зөвхөн таардаг үнэндэ. Би тавьж явуулах дарамсан үнэндэ. Чи дараа нүрэн За өнөөс гадна мэдээж цохиж тоглож болно гэх юм бол доошо дээшээ доошо доошо дээшээ энэ цохилтой ашиглая 1 2 E 3 E 4 E 1 2 E 3 E 4 E 1 2 E 3 E 4 E За муу адилхан нэг аккорд тэгээд C минорын shift эсвэл C минор дээрээ хоёр бүтээгээд явна. За энэ цохил дараа өргөжлүүлээд явъя. Чи нарын төгөн хатаа яг ирсэн. Эпэт комэн чиний амрал хэмжээс. Би чамаа сүргэл цайхны хардаг эсвэр. Гутрах болгонд би намайг онтол хэмжээ. Цох болгонд дээр би зандуулж байгаа нэрийг хүчээ.
арай өөр цохилтоор яваад үзье. Бидний маш сайн мэддэг хэрэгэлдэг цохилт байгаа. Доошо, доошо, дээшэ, дээшэ, доошо, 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 дээшэ. Тоонд үзлээ. 1, 2, ээ, 3, ээ, 4, ээ. За мэдээж энэ урт цэлбэрийн цохилт ашиглаж байгаа учраас одоо бол эхний хоёр аккорд дээр цохилтоо хувааж, хуваахдаа доошо хоёр цохилтоо сол мажорын сефт дээрээ хийчээд тэгэл ля мажор дээрээ дээшээ цохилтоос өргөжлүүлээд хийчин. Тэгэхээр ингэж юу гэдэг хоёр цохилт хийх нэ. Тэг энийг ингэж хариулаа яваад байна. За тэгэхэл тэсгээ цохилтоор явж үзье. Би чамайг өрхөд явсан ч үлдээ хэвээрээ ахны чиндээсээ хүшээ залахгүй нөөлээ надаа салахгүй байж үзээрээ За ингээд энэ дуу маань ямар ч хэлсэн дуусч байна та бүхэндээ амжилт хүсье. Үнэхээр ойлгохгүй зүйл ах юм бол бас сэтгэл хөдлөлсөй бичээд асуугаарай. Subscribe гэсэн товчин дээр дарж бидний ажлыг дэмжихээ мартваа. Баярлаа. Баяр таа.